За 20 жил Өмнөговь аймгийн Цогцоцын сумын төвт 100 жилийн хойд зориулсан хурдан шүтлэнгийн уралдаан 61 алтан дуурд мордсон. За 61 алтан дууртаас за наадлын шаргуураа нөгөө Батнямын хурдан шаргуураа мөн үү? 101 номертой юу? За 101 номертой Өмнөговь аймгийн Цогцоцын сумын аймгийн алдарт Гал Батын Батнямын хурдан шаргуур нэг улсын бүсийн уралдааны айрагтай адуу гэсэн шиг гарч ирж байна да. За наагуур нь цагаан хоосон номон домогтой хурдан цасан бүлэлтэй хүр үрээ нэг орж ирж байгаа харагдаж байна. За 41 номертой будуу үрээ их тарган будуу үрээ мордож байсан энэний голд яваад байгаа харагдаж байна да. За 41 номертой будуу үрээ Өмнөговь аймгийн Хаан хонгор сумын ой Саран туяагийн Батуягийн хурдан будуу үрээ энэ тодхон голд яваад байгаа харагдаж байна. За 65 номертой зээрдрөө юу? За 65 номер за хүр үрээ Өмнөговь аймгийн Манлай сумын үеч Бат хоёрын тэгшүүрийн хурдан хүр үрээ босоо номон домогтой хурдан хүр үрээ. За Бат хоёрын хурдан хүр үрээ 53 номертой зээрдрөө өнгөлөөр гараад иржээ. За энэ 53 номер Өмнөговь аймгийн Цогцоцын сумын үеч Золбоогийн хурдан хүр үрээ ланзан тамгатай хүр үрээ тэр баг мөндө хоёр тамгатай хүр үрээ хас тамга ланзан тамга хоёртой хүр үрээ тэр байх нь аймгийн алдартай Өмнөговь аймгийн Цогцоцын сумын нэрт байж Намхан Энхсайханы одоо хурдан хүр үрээ. За ам үзэн Золбоогийн нэр дээр мордсон ам үзэн дээр гарч ирсэн. За 71. За өсгийцгаан зээрдрээ өсгийцгаан хүрээ хаалц зүрээ гарч ирээ хөтөлсөн дөө. За 71 номертой өсгийцгаан хүрээ хаалц зүрээ гарч ирээ хөтөллөө. За 71 ч биш л байна даа. Зээрдэл зүрээ номерыг очоо харж Намхан Энхсайхны уяаны хурдан хүр үрээ ам үзэн дээр байгаа. За 77 номертой хүрээ хаалц зүрээ хөнглөө гэсэн. За энэ Монгол улсын алдарт байж наран цэцгийн алдар жаргалын хурдан зээр зүрээ юм байна. За Намхан Энхсайхны уяны хурдан зээр дөрөө наагуур нь явж байгаа. За нум домогтой За нэг номер дунд нь ороод ирсэн үү? Зээр тал ам цагаан зээр тал зүрээ орж ирсэн байна. За энэ нөгөө Эрдэнэ Батбаатарын хурдан хүрээ зүрээ байна. Өчигдөр хязгаарлангийн уралдаанд ухаан хонгор хүртээг түрүүлсэн Өмнөговь аймгийн Цогцоцын сумын гэж Эрдэнэ Батбаатарын хурдан бүр тогтохын гамбайр ажиллагааг нь тааруулсан. За бүр тогтох юм шиг байна шүү. Ер нь овгон дээр яг дандаа ингэж бичсэн харж бүр тогтохын гамбайр байна хурдан ам цагаан зээр тал зүрээ ам үзүүн дээр өнгөн дээр Монгол улсын алдарт наран цэцгийн алдар жаргалын хурдан хүрээ зүрээ гараа хөтөлсөн. Өөрийнх нь унагаан адуу юм байгаа үсттэй энэ бол. За ам үзүүн дээр Эрдэнэ Батбаатарын хурдан хүрээ зүрээ. За айргийн гурал дээр Намхан Энхсайхны вэний хурдан Золбоогийн хурдан зээр дээр гараад ирсэн. За дөрөв дээр нөө номон домогтой 65 номертой болов. 65 номертой Батбаярын тэгш Өмнөговь аймгийн Манлай сумын гэж Батбаярын тэгшүүрийн хурдан хүрүүрээ байгаа. 6 дээр Галбатын Батнямын хурдан хонгор шар хүрээ байгаа. За зээр дүрэнд бас л Ганбатрын харин бол мөндөө нэг үеийн хоёр хөл явах шиг харагдах юм. За 18 уу. За 18 номертой Нямживын Батбаярын байсан Даваасүрэнгийн хурдан зээр дүрээ энэ нэг айлын унагаан адуу байх хэвээр. Өөрөнгө аймгийн уян сумын Монгол улсын алдарт байж Ганбаатарын харин болтын унагаан тамгатай зээр дүрээ шар хүрээ хоёр нь гараад ирсэн. Бараг эцэг нэгтэй түмэн нэгүүд байж таарандаа энэ шар хүрээ. Шар хүрээ оножлон говьшингийн даншиг нааданд харагдсан хурдан шар хүрээд говьшингийн даншиг нааданд хонгор халзан мөрөө харагдсан шар хүрээг харагдсан. Галбатын Батнямын хурдан шар хүрээ. Түүнтэй нэг айлын унагаан адуу Даваасүрэнгийн зээр дүрээ наан яваад байна. Намхан Энхсайхны үеийн хурдан зээр дүрээ энэ голд яваад байгаа. За өнгөний хоёр өрөөнд дээр чинь нэг тулж очиод нэг харуулчих даа үзэгч та бүхэндээ. За Монгол улсын алдарт байж наран цэцгийн алдар жаргал нэг иймэрхүү адуу тавилгүй яах вэ өнөөдөр ингээд гарцаа байхгүй одоо айраг тур авах ёстой. За сонгомол тайганы уралдаанд гэнтэн жимсэн Эрдэнэ үлгийн нэр дээр хурдан хээр дагал айрагдуулсан шүү дээ. Наран цэцгийн алдар жаргал алдарт. За өнгөн дээр хурдан хүрээ халзуураа гараад ирсэн. За тамга нь бол өөрийнх нь унагаан тамга биш юм шиг байна шүү. Бундан тамга юм уу ямар тамга юм бэ? За аман хүзүүн дээр нь болохоор нэг номертой Өмнөговь аймгийн Цогцоцын сумын үеэж Эрдэнэ Батбаатарын хурдан хүрээ халзуураа гараад ирсэн. Өчигдөр соёолон зээр дөрөө мөн чих зарлагдаж уралдаад хойшилчихсан доо. Хязгаарлан насны морьдын уралдаанд тусламлалтай ухаан хүрээ түрүүлсэн. Хөдөл цугтаас оргоо тэгээд барианы үзүүр дээр жаахан барьд түрүүлсэн дээ. За хоёр халзан хүрээ бол ер нь хол салаа явчлаа дөө. За хоёр хүрээ халзан хүрээ ингээ бараандаа холгон явчлаа. За Намхан Энхсайхны үеийн хурдан хүр хүрээ 3 дээр яваад байгаа. За 77 номертой байдаг байхаа Намхан Энхсайхны хүр хүрээ чинь. За алдар жаргалын хүрээ халзан хүрээ урагшаа явцсан. Гал Батын Батнямын хурдан шар хүрээ 5 дээр. За Ганбаатарын ариун болтын унагаан адуу Нямжийн Батбаярын үйсэн Даваасүрэнгийн хурдан завдар хүрээ 4 дээр. За наагуур нь 32 номертой жижиг хүр хүрээ хойноос ороод иржээ. За энэ самбал хүндвийн наран гэрлийн хурдан хүрээ халзан хүрээ байна. За Монгол улсын алдартай Эрбол дээр мормолоо уйлаад байсан да өнөө жил. За самбал хүндвийн наран гэрлийн хүрээ халзан хүрээ энэ зэрэгцээ харуул энэ Эрболдын хурдан хүрээ халзан хүрээ мөнд байна. Самбал хүнд өнөө жилийн өмнө Дундговь аймгийн Өлзий сумын байр наадам түрүүлдэг хүрээ халзан хүрээ мөн юм шиг харагдаад байх юм. За тэргүүн хонгорын төл гэдэг үстэй. За урагшаа харчи. Самбал хүндвийн наран гэрэлтийн хурдан хүрээ халзан хүрээ Монгол улсын толбонлоо Дамбадэржигийн ононгийн адууны ихтэй дөрвөлжин хүрээтэй шоомжил дардгийн дэмжих содол гэдэг айлынх бол За Өлзий сумын төгс 100 жилийн ойн баяр наадмын түрүү өнгөрсөн жилийн Дундговь аймгийн Дэлгэрангай сумын баяр наадмын айраг байх ёстой да хүрээ халзан хүрээ хаашаа явж оролцсон бол гэдсэн энд ирчихсэн байна да. 5 дээр гараад 6 дээр гарсан самбал хүндийн наран гэрлийн хурдан хүрээ халзан хүрээ өнөө жилийн Дундговь аймгийн Говь Хөгтал сумын төгс 100 жилийн ойн баяр наадамд их насны мөр түрүүлэгсэн самбал хүндийн наран гэрлийн хурдан хүрээ халзан хүрээ 6 дээр хорломагийн оюун болдын нэр дээр Өлзийд түрүүлсэн дээр наадлын 74 номертой хээр орж ирсэн байна. За 74 номертой хээр Өмнөговь аймгийн Цогцоцын сумын үеэч Энквери ууган бэлгийн хурдан хээр байна. Итгэл хоёрын хурдан хээр гэж Энквери ууган бэлэг ажиллагаанд дарсан. Итгэл хоёрын хурдан хээр ширээтэй загсан домогтой хээр ороод ирсэн байна. За, энэ нөгөө Намхан Энхсайханы үеийн 53 номертой мордсон Золбоогийн нэр дээр байсан байх аа. За, тийм байна. Золбоогийн хурдан хүрүүр явж Өмнө аймгийн Цогцсын сумын, за, Энхсайхан бол одоо говь зэгийн нэртэй сайн байж арга байхгүй мөн шүү дээ. За, Монгол улсын мундай аваач Бандагийн Баярсайханы унаган тамгатай Батмөнхийн тогтохын хурдан хүрүүрээ ороод ирсэн. Хэлтэй жамжин тамгатай битэн хүрүүрээ нараас ороод ирсэн, энэ уралдаж байна. Өчигдөр хурдан хүрээ халзан азарган соёлоо хүрээ халзан хүрээ ам ууз уралдсан да. Тэр цагаан хайлан хүрээний номер хэд вэ? Намхан Энхсайханы байсан Золбоогийн зэр дээр байгаа. За, 12 номертой битүү халиу хүрээ гараад ирсэн. Энэ Төв аймгийн Баянцагаан сумын Монгол улсын алдартай Цэндээ хөгийн Батболдын байсан мөнх сэргэлэнгийн хурдан халиу хүрээ байна. Их насны мордын уралдаанд бас 3 мор гаргаж ирээ зарлуул мөнх сэргэлэнгийн их нас байсан шүү. Цэндээ хөгийн Батболдын үеийн хурдан халиу хүрээ. За, 2 5 8 10 дээр Цэндээ хөгийн Батболдын үеийн халиу хүрээ явж байгаа юм байна. За, энэ нөгөө 41 номертой байдаг хаа онгор бодон хүрээ Өмнө аймгийн хаан онгор сумын байж Саран тээгэн Батуйгийн хурдан тарган бүдүүн хүрээ мордож байсан энэ байна. 14 дээр юм байна. За, 12 дээр явж байгаа 73 номертой зэр дээр орж ирсэн байна. За, энэ Намсрын даваас Өмнө аймгийн Цогцсын сумын байж Намсрын даваасрангийн хурдан сартай зэр дээр байна. За, уул гарлал нь бол усын хөнгөсөн үү Намсрын даваасран гэдэг үеж бол энтэй. За, зэр дээр энэ гарч ирсэн уралдаж байна. 41 номертой Саран тээгэн Батуйгийн хурдан бодон хүрээ яваад байгаа. 13 номер юм уу цаатлыг хүрээ халзан зузаа тамгатай. За, 23 номер дунд яваад байна. 23 номертой хээр Хэнтий аймгийн Дадал сумын байж аймгийн алдарт Батхүүгийн хурдан хээр гэж байна. Давхар өнгийн тамгатай хээр Сүхбаатар аймгийн Халзан сумын Жамбын мөнгөсөрөнгийн унган тамгатай адилхан тамга юм да. Давхар өнгийн тамга. За, ард нь болохоор 113. За, 13 номертой хүрээ халзан хүрээ Төв аймгийн Бүрэн сумын байж Дашнимын хурдан хүрэн халзан хүрээ юм байна. 100 зай тамгатай ядав байна шүү. Энэ аймгийн алдарт байж Инквинти аав Дашнимын хурдан хүрэн халзан хүрээ аймгийн сумын алдарт байж Батбаатарын бүр бус ойслогын даруус орж ирсэн байна. За, жандам тамгатай өсгий цагаан хайр 104 номер энэ Баярсайханы лаг учрын үеэн дээр сумарцсан хүрээ таарна да. За, ган төмрийн жохлон төгсийн хурдан хээр халзан хүрээг Монгол улсын тодмон байж Баярсайханы лаг учрын ойслогын тааруулсан. За, нэг түрүүтэй түмэн их гэсэн байна шүү энэ хээр халзан хүрээ. За, ган төмрийн жохлон төгсийн хурдан хээр халзан сум барнад нэг түрүүтэй Говь аймгийн халуун сумын яриад Монгол улсын алдарт ган төмрийн жохлон төгсийн нэр дээрсэн лаг учир тодмон үеийн өрөө. За, ард нь байгаа энэ нөгөө өнгөрсөн жилийн хул сумын баяр наадмын дааганы түрүү хээр мөнд 30 номертой. За, 30 номертой хурдан хээр. За, Дундговь аймгийн хулд сумын байж Гардхүүгийн хурдан хээрийг Монгол улсын тодмонд Баярсайханы лаг учир ажиллагаанд тааруулсан. За, Гардхүү гэдэг нь бол өөр сумын хүн байж магадгүй шүү энэ. За, харьяалалгүй тавьчихсан юм байна. Гардхүүгийн хурдан хээр рүү яваад байна. За, урд талд нь бол мөн лаг учир тодмонлоо өндөр сумсан ган төмрийн жахлан төгсийн хурдан хээр алзан үрээ явж байна. За, Баярсайханы лаг учир тодмонлоо байна. За, бүр ойрхон байгаа дээр дахиад жаахан суучихвал яа. За, арын мөртийг үзэгчдээ нэг сайхан харуулчих. За, хул үрээ хээр үрээ гэж орж ирж байна да хойноос. За, хул үрээ. За, бөөлөн тамгатай хул үрээ юм болоо да 133 номертой. За, 130, за 139 номертой юм байна. За, 139 номертой ширээтэй бөөлөн тамгатай Өмнө аймгийн зогцсон юм ган төмрийн ган тогоогийн хурдан хул үрээ байна. Наад талд нь 213 номертой нөгөө Сайхан вуунаас ирж уралдаж байгаа 219 номертой хурдан хээр Дундговь аймгийн Сайхан вуунаас ган төмрийн өлзийн хоёрын хурдан хээр байна. Өнгөрсөн жил сумынхаа түг 100 жилийн өмнө наадманд хурдан шаргамар харагдсан ган төмрийн өлзийн хоёрын хурдан хээр найзын цагаан хууны тахилгад их сайн уралдаадсан. Энэ арын боророо дахиад Дундговийн Сайхан вуунаас самарсан өрөөнүүдийн нэг байна да. Сайхан. За, энэ хойноос Монгол улсын алдартай Сосрын мөнгөтийн үе Жавхлангийн хээр өөрийг нь унган тамгатай хээр орж ирж байна. За, тэр цагаан усан тамгатай хээрөөний номер 48 уу? За, 48 номертой хээр Самбал хүндийн наран гэрлийн хээр байна. Өмнө аймгийн зогтсон сумын сумын алдартай Самбал хүндийн наран гэрлийн, за Монгол улсын алдартай Эр болдын хүргэн талын хүн байх ёстой да Самбал хүндийн наран гэрэл байж бол. За, Говь Угтаалын 100 жилийн ойд шаргамран төрүүлсэн. За, Дундговь аймгийн Өлзий сумын төг 100 жилийн ойн баяр наадамд бол их насны хээр мөр 6 дурдлуулж байгаа харагдсан Самбал хүндийн наран гэрэл байж. За, 25 6-гийн багцаа явж байгаа шүү дээ энэ хээр бол Самбал хүндийн наран гэрлийн хээр. За, 87 номертой боророо Дундговь аймгийн Сайхан аваа сумаас ирж уралдаж байгаа. За, Өмнө аймгийн зохицсон сумын цагаан хөөгийн ард түмэнгийн хурдан бор халзан үрэг. За, Бархас дорж гэдэг хүн ажиллагааг харуулсан бор халзан үрээ гарч ирсэн байна. За, тэр цаагуур нь яваад байгаа хуулраа нөгөө 139 номертой хуулраа юу. За, 139 номертой хордон хуулраа ган төмрийн ган тоог хордон хуулраа Өмнө аймгийн зохицсон сумын байж. За, урагшилъя. За, Цэндээ хөгийн Батболдын военны хурдан цагаан хайлан үрээ тэр цаагуур явчлаа. За, ер нь хэд хэдэн үзүүр гарчихсан байна даа. Гурван үзүүр гараад ирсэн юм уу? За, ган төмрийн жавхлан гэсэн саран тусгууртай жандам энэ өөр их нүр гунган тамгах шүү. Монгол улсын тодмондоо байж баяр сайхны лаг учир ажиллагаанд харуулж урдаа ээрвэ. За, урд талд нь 41 номертой. За, энэ Өмнө аймгийн хаан хонгороос ирж уралдаж байгаа байсан. Өмнө аймгийн хаан хонгороос байж Бат саран тэгийн Батбигийн хурдан будаа халзан үрээ жаахан үлдчихлээ дээ. Өнгөнд явж байгаа. За, давхар ангин тамгатай хурдан хээр энэ дунд яваад байгаа. За, одоо бол нэг 20-ын багцаа явж байгаа дундыг харуулж байна. За, Цэндээ хөгийн Батболдын өндрөөс мөнх сэргэлэнгийн хурдан цагаан хайлуураа дээр цаагуур явчлаа. За, баяр сайхны лаг учир тодмонлоо ояны. Хурдан хээр гараад ирсэн байна даа. 30 номертой мордсон Гарьтүүгийн хурдан хээр байна. Монгол улсын манлай байж Вандегийн мэр сайхны унган домогтой хурдан хээр. За, өнгөрсөн жил даагандаа хулдад түрүүлждэг хээр бараг л ам үзүүчдэг хээр бараг мөнд байна. Жижигхэн хээр даг их хол яваачихсан байсан. За, 14 номертой Батмөнхийн тогтхын хурдан хүрүүрээ мөн Монгол улсын манлай байж Вандегийн мэр сайхны унган домогтой хурдан хүрүүрээ гараад ирсэн. За, хэлтэй чонжин домогтой хурдан хүрүүрээ. За, байраараа бол 6 7 дээр юм байна. 7 дээр тогтхын хурдан хүрээ. За, 8 дээр Гарьтүүгийн хурдан хэрээг мөн Монгол улсын манлай байж Баяр сайхны унган домогтой хурдан хэврээ тод манлай Баяр сайхны лаг учир үйж байгаа. За, өнгөний 2 хүрээ халзуур 2 хүрээ халзуур байраа солиогүй байна. За, 32 номертой Самбал хүндийн наран гэрэлийн хурдан хүрээ халзуур энэ тэргүүн хонгорын төл бөгөөд Монгол улсын тод манлай байж Дамбадоржийн ононгийн адууны ихтэй гэдэг баг шүү. Мундаг сайхан удамтай түмэн юм байлээ. За, 18 101 номертой хурдан шаргуураа Гал Батын Бат нэмийн хурдан шаргуураа яваад байгаа. За, наагуур нь ширээтэй өнгийн домогтой 74 номер байдаг лөө. За, 74 номертой хурдан хүрүүрээ хурдан хээрээ гараад ирсэн. За, энэ нөгөө Өмнө аймгийн зогцсон юм Итгэл баярын хурдан хээр инк баярын ууган бэлэг ажиллагааг даруулсан хурдан хээр. За, дундуур нь за байраараа бол 3 дээр нь ингээд Самбал хүндийн наран гэрлийн хурдан хүрээ халзуураа өнөө жилийн говьшингийн даншиг дайрагдаг Гал Батын Бат нэмийн хурдан шаргуураа. За, хөвчтэй саран домогчийн хэд байлаа тэр цаатлын номер. За, сартай зэр дээр цэрэн 10 номер уу. За, Цэрэн бэлжрийн мөгтлөрийн хурдан зээр дээр юм байна да. Өмнө аймгийн зогцсон сумын хурлын дараа гарч ирсэн Цэрэн бэлжрийн мөгтлөр мөн баха Ц мөгтлөрийн хурдан зээр дээр тэр цаагуур 10 номерт шаргуураатай холбоотгоо зээр дээр. За, Батмөнхийн тогтхын хурдан хөрөөрэй Баяр сайхны лагучийн хээр хоёр хуйлаа орж ирээ хутгасан. За, 74 номерт Итгэл баярын хурдан хээр нийт өрөөний голд яваад байгаа. Өмнө аймгийн зогцсон сумын байж Итгэл баярын хурдан хээр инк баярын ууган бүлэг ажиллагааг тааруулсан аймгийн алдарт байж. За, аймгийн алдарт байж ууган бүлгийн хурдан хээр. За, 3 руу бол орж ирлээ. Батмөнхийн тогтхын хурдан хөрөөрэй. За, зогцсон сумын 100 жилийн өмнө баяр наадамд их насны хурдан хээр мөрөө ам үзүүлсэн. Соёолон ам үзэнд сурдсан юм дээ Батмөнхийн тогтох яаж. За, өчигдөр соёолон хүрээ халзүүрээ ам үзэнд сурдсан. Хуйлаа өөрийнх нь унган домогтой адуу байсан. За, хоёр халзан байран авчээ. Эрдэнэ Батбаатар гэдэг чинь үзүүрлж байдаг уяаж юм байна уу бурхан минь. Өмнө аймгийн зогцсон сумын уяаж Эрдэнэ Батбаатарын хурдан хүрээ халзүүрээ өнгөн дээрээ гараад хөтөлж ирсэн. За, сумын алдарт байж бүр бүлэгчийн гом өрөөсөөг нь харуулж байгаа. Хурдан хүрээ халзуураа өнгөн дээр ам үзүн дээр нь Монгол улсын алдарт байж. За, энэ Эрдэнэ Бат Эрдэнэ унган домог байна дөө. Өөрийнх нь боосын домог байна. Монгол улсын алдарт байж наран цэцгийн алдар жаргалын хурдан хүрээ халзуураа ам үзүн дээр гараад ирсэн. Яг ийм домогтой хурдан хээр сонгомол бага насны мөрдийн уралдаанд айрагдсан байгаа. За, Гиндэн нэмцийн Бат Эрдэнийн унган домогтой Эрдэнэ Бат Эрдэнэ жилийн говь шинхийн даншиг наадамд хурдан хүрэн дөрвөлгсөн дээр Бат Эрдэнэ унган домогтой хурдан хүрээ халзуураа ам үзүн дээр гараад ирсэн. Өнөө жилийн Дундговь аймгийн Өлзий сумын төг 100 жилийн баяр наадамд мөн эдний унган хурдан хээр зарган түрүүлсэн дээ. За, Гиндэн жимцийн Бат Эрдэнэ Эрдэнэ За, Гиндэн жимцийн Эрдэнэ Эрдэнэ Бат Эрдэнэ гээд одоо аав хүү хоёр байж энэ даван дээр бас одоо сайхан наадаж байгаа хурдан хээр дагаа айрагдуулсан. За, нас насны мөрдийн уралдаан дээр зарлагдаж уралдаад байгаа. Эрдэнэ Бат хүрээ халзуураа өнгөн дээр ам үзүн дээр Монгол улсын алдарт байж наран цэцгийн алдар жаргалын хурдан хүрээ халзуураа гарч ирсэн. За, эдний мөрдийн ажиллаг бол Монгол улсын алдарт байж наран цэцгийн алдар жаргал тааруулж байгаа. За, 3 дээр Батмөнхийн тогтхын сартай хүрүүрээ байна. Монгол улсын манлай байж Бандагийн баяр сайхны унган домогтой хурдан хүрүүрээ хадам аавын унган домогтой хурдан хүрүүрээ 3 дээр. За, 4 дээр мөн Бандагийн баяр сайхны унган домогтой хээр Гарьтүүгийн хурдан хээр байгаа. За, цаагуур нь 32 номертой Монгол улсын алдарт байж эр болтын байсан Самбал хүндийн наран гэрлийн хурдан зээр талцвараа нөөжил Дундговь аймгийн Өлзий сумын баяр наадам түр үлсэн хурдан түмэн байгаа. За, Итгэл баярын хурдан ширээтэй өнгөн домогтой хээр 6 дээр. За, 7 дээр нөөжлийн говьшингийн даншиг наадмын айраг Гал Батын Батмын хурдан шаргуураа Монгол улсын алдарт байж Ганбаатарын ариун болтын унган домогтой Дундговь аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт байж Нямжвийн Батбаяр ажиллагааг даруулсан хурдан шаргуураа гараад ирсэн. За, 10 номертой Өмнө аймгийн зохицсон сумын байж Цэрэн бэлжрийн мөгдлөрийн хурдан сартай зээрдврээ сумын баяр наадын нэг төрүүтэй аймгийн алдарт байж сансар мөх ажиллагааг тааруулсан хурдан зээрдврээ яваад сансар мөх нас насан зарлагдаж уралдаж байгаа да. За, хул үрээ чинь нөгөө бөөлөн домогтой 139 номертой хул үрээ хойноос нэвтгэн дулаа гараад ирж байна. Энэ Өмнө аймгийн зохицсон сумын байж ган төмрийн ган тоог хурдан хул үрээ байгаа. Загсан домогтой зээрдврээ араас орж исэн байх чинь. За, 73 номертой загсан домогтой зээрдврээ нөгөө Намсрын даваасрангийн хурдан зээрдврээ юм байна. Өмнө аймгийн зохицсон сумын байж Намсрын даваасрангийн хурдан зээрдврээг Мэнд сайхны Батшиг ажиллагааг нь тааруулсан. За, 10 хэдүү. За, 3 6 7 8 9 10 дээр юм байна шүү. За, Намсрын даваасрангийн хурдан зээрдврээ 10 дээр. За, 9 дээр нөгөө ган тоог хурдан хулраа байгаа. За, үргэлжлэе да. За, нөгөө сансар мөнхийн оюуны хурдан зээрдврээ чи үлдчихсэн юм байна. За, 50-тай л яваад байна да. Хурдан шүтлэнгийн уралдаан. За, эр болдын энэ зэр зал зөөр мөн ч хурдан түмний юм да. Тод монлоо ононгийн адууны ихтэй тэргүүн хонгорын төл хүрээ зөөр энэ мөнд байна. Өлзийтэй түрүүлсэн энэ жил. Мөн гэж бодоод даагандаа лэгэр хангаас өмнө 100 жилийн баяр наадамд айрагдсан шүү дээ хүрээ зүрээ. Сумын баяр наадмын хоёр дөрөвтэй гэж яг мөн бай таарна. За, гал хотын Батнамын шаргач өнөөдөр нэг тийм мундаг бүсийн уралдааны айрагтай үеих шиг харагдахгүй байх чинь. За, Баярсайханы лаг хурдан өрөөрөө урагшиллаа. За, Эрболдын хүрээ халзүүрээ 4 дээр, Сонголондын Нарангэрлийн хүрээ халзүүрээ 4 дээр, Итгэл хоёрын ээрээ 6 дээр, за 5 дээр дунд нь Гартүгийн хурдан ээр яваад байгаа. За, хүрэн хүрээчин эхний хоёр хүрээ халзан хүрээн дээр аваачаад нааж өгөөд хутгах нь. За, онгоцны буудлын зүүн дээр орж ялгалтын хашааны хажуугаар гарч ирж байна да. За, энэ дээр ирээд нэг жаахан зарим одоо суларчаад байдаг тал бол биш шүү. Хөлний өдөрчөөд эргэж бас давхилаа олж чадахгүй байж хойшилчод байгаа харагдаад байсан. За, хоёр халзан хүрээчин гэхдээ бариатайгаа явж байгаа шүү дээ. Монгол Улсын манлайвч Бандагийн Баярсайханы оногон Батмөнхийн тогтохын хурдан хүр хүрээг хөдөлгөж байна. Гар хөдөлгөөд аваачаад хүрээ халзан хүрээг бол туулаа гаргах нь бол ойлгомжтой боллоо. Монгол Улсын алдарт байж Наранцэцэгийн алдар жаргалын хурдан хүрээ халзан хүрээний зөв талаар нь туулууллаа. За, цаад халзан хүрээ бас нөөцтэй гойлгуудаа дагаа хөдлөх юм байгаа байлгүй. За, ташаан толгойг нь дэрлүүлээ, зэрэгцүүлээд аваад ирлээ хүүхэд. За, Батмөнхийн тогтохын хурдан хүр хүрээг зөв талаар нь шургуулад, за зэрэгцүүлээ хоёр халзан хүрээ хүр хүрээ таалсан. Эрдэнэ Батбаатарын хүрээ халзан хүрээнээр аваачаад зүүлээд. За, хүрээ халзан хүрээ бол чих хатгаад хөдөлсөн, нөөцтэй явж байгаа. За, хүр хүрээг бол үлдээж болохгүй гэж Батмөнхийн тогтох яаж одоо тэгэл команд өгсөн байгаа байлгүй дээ. За, дөрөв дээр нь дахиад Бандагийн Баярсайханы унаган тамгатай Гартүгийн хурдан ээр рүү яваад байгаа юм шүү. Эрболдын хүрээ халзан хүрээ 5 дээр юм байна. Ард яваад байгаа. За, хүр хүрээ алдар жаргалын хүрээ халзан хүрээг туулаад дахиад Эрдэнэ Батбаатарын хүрээ халзан хүрээн дээр ирлээ. Цэцийн гурван хүрээний хооронд шимтэйг уралдаан болно доо. За, Эрдэнэ Батбаатарын хүрээ халзан хүрээг сумын алдарт туяач Бүрэв нутгийн гамбар барилгыг тааруулж байгаа зөв талдаа байгаа. За, буруу талд нь Өмнөговь аймгийн Цогцсын сумын аймгийн алдарт туяач Батмөнхийн тогтохын хурдан хүр хүрээ байгаа. Хоёр аман хүзүү авчхаад байгаа шүү дээ. Соёолонгийн аман хүзүү, Ихмэрний аман хүзүүгээс шүтлэн бас аман хүзүүн дээр гарч ирээд байгаа харагдаж байгаа. Наранцэцэгийн алдар жаргалын хурдан хүрээ халзан хүрээ жаахан үлдчихлээ. За, одоо хүүхэд буруу талаар нь хоёр шургуулж үзээ. Одоо зөв талаар нь нэг оруулж үзлээ дээ. Зөв талаар нь хүүхэд хоёр талаар нь гуйдаад урагшлуулсан. За, цаад талын халзан хүрээ нөөцтэй юм байна. За, Өмнөговь аймгийн Цогцсын сумын байж Эрдэнэ Батбаатарын хурдан хүрээ халзан хүрээ, Монгол бай тамгатай хурдан хүрээ халзан хүрээ ингээ Өмнөговь аймгийн Цогцсын сумын дуг 100 жилийн ойн баяр наадамд түрүүлж шийдэж байна да. За, цаад талын амын зүрхээ дараад байгаа харагдаж байгаа юм да. За ингээд Өмнөговь аймгийн Цогцсын сумын дуг 100 жилийн ойн баяр наадам Эрдэнэ Батбаатарын хурдан хүрээ халзан хүрээг Бүрэв тогтын гам баяр нь тааруулж түрүү магнаа болж байна. За, аман хүзүү Батмөнхийн тогтохын хурдан хүр хүрээ орлоо. Эрболдын хоёрын Самбалундын наран гэрэлийн хүр хүрээ 4 3. За, дөрвөн хүр хүрээ. За, бариа яг яаж орсон бэ? За, Итгэл хоёрын хурдан хээр орсон. За, Гартүгийн хээр бас орсон доо. За, 139 номертой нөгөө хул хүрээ хараас орж, за барианы хүзүүр бол одоо бас нэлээд цэгцгүй орлоо доо. Гандуурын гадгаагийн хул хүрээ орсон. За, алдар жаргалын хурдан хүрээ зүрээ 7-оор орчлоо доо сая. За, Галбатын Бат нэмийн хурдан шарга хүрээ өнөөдөр нэг арай болж ихгүй байгаа юм бол одоо 8-аар орчлоо. За, 9-оор нөгөө ард түмэнгийн хурдан бор 9-оор орж байна. За, 10 20 хоноо сонгор руу орж исэн юм байна. 11-ээр Сансар мөнхийн оюуны хурдан зэв рүү орж байна. 12-оор Мөнхбатын Жавхлангийн хурдан хээр рүү орлоо. За, 13-аар 24 номертой мордсон Бадрах Жавхлангийн хоёсын Амгалангийн Эрдэнэчийн хурдан хээр рүү орлоо. За, дахин баяр хүргэе. Өчигдөр хязгаарлан дөрвөлгөсөн өнөөдөр бас шүдэн дөрвөлгэлээ тийм ээ. Нутгийнхаа өдөр 100 жилд хоёр тур авлаа. Сайхан байна. Сайхан байна. За, ямар удам дөө? Энэ Ховд аймгийн Чандамал сумын Бүрэв жаргалын халзан хүрээ. Миний нэр дээр мордсон. Батраг зааны төс нь Бүрэв сайхан зааны төс байхан шүү дээ. Тий. Баатар үгийн Бүрэв жаргалын. Баатар үгийн Бүрэв жаргал. Миний дүү баярлалаа. Сайхан байна. Өмнө нь яаж оролдов энэ жил? Энэ оролдоогүй битүү. Битүү одоо. Тий. Энэ хүрэн байж тээ нөгөө говьшинхаа төрүүлдэг хүрэн. Тэрнтэй зүг ажил хийгээл байгаад байсан. Аа зөв зөв. За, баярлалаа. Тэд нөгөө нэг шавар шавхаа болоод оролдоод очоогүй. Бороо орж хойш. Тий, хойшлоод. За, баяр хүргэе. За, ийшээ харж байгаад. За, гурав дахь аман хүзүүг авч байгаа. Аа тэглээ шүдлүүрээ минь аман хүзүүтлээ. Хөрөөрөө минь манай хадам Монгол улсын манлай Баяр сайхан гэж нэг гадуу. Ямар удамтай адуу байна? Их хүрэн. Алтан хазаргын ээж те. Мастерын төл. За аавдаа их баярлж байна да. Энэ сайхан урд адуунуудыг бид бүхэнд бас бий болгож өгсөн. За аавдаа баярлалаа гэж хэлье. Гурван аман хүзүүний хоёр нь баяр сайхан манлай адууны. Тий. Тийм ээ. За, ер нь нутгийн зам олондоо бас нэг сайхан баярын мэндчилгээ дэвшүүлэхгүй энэ ч бас олон хайраг түр авлаа. За 100 жилийн ойг тэмдэглэж байгаа нийт цогцсойчүүддээ энэ сайхан баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Наадам минь сайхан нар хуртай сайхан болж байна. Тэгээ та бүхэн минь сайхан наадаарай. Бүгдэнд нь сайн сайхныг хүсье. За, баярлалаа. За. За, Хорломогийн Оюунболдын нэр дээр Өлзий сумын зүг 100 жилийн өдөр үсгэр аль зүрэ мөндөө. За, Эрболдын унаг адуу тийм ээ. Тэ, Монгол Улсын алдар дээр тэмцэгдсэн Эрболд манай ахын маань. Унаган хүрээ төрөлх нутгийнхаа Өмнөговь аймгийнхаа цогцсон сумын түүх 100 жилийнхээ ойд Гурваар орчуу дөрвөөр орчуу. Гурвалаа хүрээ аль зүрээгээ айрагдууллаа. Тэрбум онгорын төлөөлөө. Тэ, тэрбум онгорын төл их нь Монгол Улсын тод манлай яаш оноо ах ихтэй. Тэгээд үнэхээр ахдаа үнэхээр сайхан. Баяр илэрхийлье. Тэгээд 30 жилийн өмнө өвөө минь соёоломор энэ тэвчээн дээр аргидуулж байсан. Тэгээд газар өчигдөр манайхаас аман үзүүлсэн. Даах бас манай ахын даах аман үзүүлсэн. Тэгээд үнэхээр төрөлх нутгийнхаа 100 жил сайхан надлаа. Нутгийн зан олондоо сайхан надарай гэж хэлье. Дөрөөлж өгсөн аав ээжд үнэхээр баярлалаа. За баярлалаа. За. Намайг Намсран Даваасран гэдэг Дундговийн цогцсон уул. За Дундговийн Дэлгэр ханган манай найз Мэнд сайхны Бат гişг минь урьж хурдлууллаа. Тэгээд нутгийн олондоо дөрөв 100 жилийнх нь баярын наадмын мэнд хүргэе. Дөрөв орчуу тоор орчуу. Дөрөв орлоо. Ер нь 2 өдрийн зарлагдаж уралдаад байсан да тийм ээ. Даваас руу яаж. За удам хөгжлийн хувьд бол Энэ Дорнодын. Дорнод унаган. Дорнодын унаган доо. Дорнод тий Бацаа. За баярлалаа. За баярлалаа. За хоёрыгаа өөрийгөө үзэх сайхан танилцуулахгүй. Аа намайг Өмнөговийн цогцсон юм. Залуу яач итгэл баяр нөө. Ууган мөлөг үйсэн байв. Тэ уган мөлөг яаж. Хамгийн алдартай уган мөлөг манай ах. Тэр сайхан уралдаа тавлаа. За ширээт өнгийн нам гудам хөгжил хаана хадав вэ? Гудам хөгжил манай энэ ууган ахын унаган адуу. Энэ жил яаж уралж байгаа вэ? Энэ жил энэ битүүдээ нэг уралдаа. За баярлалаа баярлалаа. За Өмнөговь аймгийн Цогцсын сумын төв 100 жилийн баяр наадмын шүтлэн насны морьдын уралдаан 61 урд үүрээ уралдаад. За энэ баяр наадмын хамгийн олон тоотой нь болж байгаа шиг байна. 61 урдын шүдлэн уралдсан. За Эрдэнэбат Баатар гэдэг байж ингээд Унаа нутгийн даван дээр шүдлэн хязаалаа хоёуланг дөрүүл гэж байна. За Аман Үзөө Батмөнхийн тогтохын урдан өрөөрэй. За баяр сайхан манлаа их хөрөнгийн төлөгтэй мастерын төл хурдан сартаа өрөөрэй. Аман Үзүүнд уралдаж байна. Айргийн 3 Монгол улсын алдарт байж Эрболдын унаган адуу Самбал ундын даран гэрлийн хурдан хүрэн халзүүрээ. Айргийн 3-т уралдаж байна. За хэдхэн хоногийн өмнө Дундговь аймгийн Өлзий сумын төв 100 жилийн баяр наадамд айрагдсан. За дөрвийн хээр хэн гэсэн нэр дээр байлаа. За зээр дүрээ нь бол Намсран Даваасрангийн хурдан зээр дүрээ зарсан домогтой зээр дүрээ айргийн дөрөвт уралдлаа. Дэлхийд алдартай хаман монголлорон алдар хошоод аймгийн зогссон үсэн байгуулагдсны 100 жилийн их баяр цэнгэл наадмын хурдан шүлэн насны уралдаанд түрүү магна айргийн тавдуудын алдар цолыг дуудвал аймгийн зогссон сумын харьяат Батбатрын хүрэн халзан аймгийн зогссон сумын харьяат аймгийн алдарт уяаш тогтохын хүрэн хээр аймгийн зогссон сумын алдарт уяач наран гэрлийн хүрэн халзан аймгийн зогссон сумын харьяат даваа сүрэнгийн сартай зэр аймгийн зогссон сумын харьяат итгэл баярын хээр эзэн Чингис хааны 92 загалын угшилтай эрэлхэг жанжин Сүхбаатарын ухаан хонгорын удамтай сүтэй гүний унаг сүртэй азарганы төл уралдаан болгондоо магнаалж ирдэг усан хүүхдээ баярлуулж ирдэг шингэн тачир хөөртэй нимгэн золон арьстай ташаа толгой өндөртэй гурван онилсан гоо сайхан биетэй үлгэрт гардаг өттэй үлэг үе оллыг баярлуулж унаган төрмөл хурдаран улс олондоо магтагдуулж уйсан эзнээ баярлуулж унсан хүүхдээ доглуулсан тод магнай торгон жолоо түмний хурдан хөлгүүд. За түрүүнд яригдсан морьдын байшин. Цогцодзон сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Доржсүрэн, Цогцодзон сумын засаг дарга болсон Бадарч, Эрдэнэс таван толгой компани Тээвэр логистикийн газрын дарга Мянган Задамб, Агуймар багийн засаг дарга Дундjarгал, 30 дугаар цэцэрлэгийн ахлагч Шинсар нар гардуулнаа. Оюун күрвэ күлүү хүлүү хомбот. За, Цогцодзон сумын 100 жилийн ойн баяр наадам үнэхээрийн сайхан нар хур тэгшэрсэн, үнэхээр гайхалтай сайхан цаг уурын гайхалтай сайхан нөхцөл болж байна. Үнэхээр тэнгэр хангай нэг цогцодзон чүүдийг нэг 100 жилийн сайхан тэмдэглэсэн шиг налайж ногоо цагаа дэлгэрсэн, үнэхээр нэг хүн малын заа тэнийсэн сайхан зам байна. За, шүтлэн насны мөрдийн уралдаанд Өмнөг аймгийн Цогцодзон сумын Эрдэнэгийн Батбаатарын хүрэн халзан түрүү магнайд, Өмнөг аймгийн Цогцодзон сумын Батмөнхийн тогтохын хүрэн аман хүзүүн, Өмнөг аймгийн Цогцодзон сумын харьяат сумын алдар туяач Самб Дүндүүгийн наран гэрлийн хүрэн халзан айргийн гуравт, Өмнөг аймгийн Цогцодзон сумын харьяат Намсрайн даваасүрэнгийн сартай зээвд айргийн дөрөвт, Өмнөг аймгийн Цогцодзон сумын Эдгэл баярын хээр айргийн тавд тус тус хурдалсан байна..